бид нар материал метод хэсгээ биччихлээ. Одоо тэгвэл 3 дугаар алхам буюу хилцүүлэг дүгнэлт хэсэг рүү орох ёстой. За энд бол үндсэн дөрвөн хүчин зүйлийг та бүхэнд ярих ёстой болох нь. За тэгэхээр судалгааны үр дүн яг юу илэрхийлээд байгаа юм бэ? Ямар meaning байгаа юм бэ? Эсвэл энэ үр дүн чинь яг одоо таны судалгааны зорилго зорилтын аль хэсгийг одоо илэрхийлээд байгаа юм бэ гэдгийг л энд зохиогч өөрийнхөө үгээр өөрийнхөө бодлоор тийм ээ судлаач бол өөрийнхөө үгээр өөрийнхөө бодлоор бичиж ингэж явдаг хэсэг гэж ойлгож байна. Тэгэхээр дүгнэлт хэсгийн хамгийн ач холбогдол өгөх хэсэг бол яхаргүй судалгааны үр дүн. Ялангуяа яг таны point өгөх ёстой судалгааны үр дүн юм байна. Тэр нь хэр ач холбогдолтой юм, тэрний тайл нь юу юм, тэр үр дүнгийн шинэлэг тал нь юу юм бэ гэдгийг бичих ёстой гэсэн үг. За мөн энэ хилцүүлэх хэсэгт ахад 2-3 зүйлийг бид нар ярих ёстой. Нэг нь ихэнх уншигчид одоо таны одоо introduction-аас ахуулаад material method result-ыг уншаад энэ хилцүүлэх хэсэгт ирэхэд таны судалгааны ач холбогдол юу байсан бэлээ, зорилго нь юу байсан бэлээ гэдгийг мартдаг гэж ингэж үздэг. Тэгэхээр судалгааны одоо хилцүүлэх хэсэгт хамгийн ихний параграф бол ахад эхлээд нэг сануулгах хэрэгтэй. Би ийм зорилгоор ийм ажлыг хийсэн шүү дээ гэдгийг сануулдаг нэг хэсэг заавал орох хэрэгтэй. За, дараагийн зүйл бол судалгааны үр дүн байна. Бусад судлаачтай хэр ижил байсан, төстэй байсан, эсрэг санаа нь юу байсан гэдгийг одоо харьцуулах хэсэг заавал орох хэрэгтэй болдог. За, мөн дараагийн орох хэрэгтэй зүйл бол limitation. За, би хязгаарлалт гэж орчуулсан энэ зөв эсхийг сайн мэдэхгүй байна. Бид бүхэн бол судалгааны дутагдaltaй тал маань юу байсан бэ гэдгийг энд бас оруулж өгөх ёстой. Тэгэхээр нэгсэндээ миний судалгааны ажилд ямар дутагдaltaй тал байгаа юм? Арга зүйн хувьд, цуглуулсан датаны хувьд, цуглуулсан оролцуулсан subject-ийн хувьд ямар дутагдaltaй тал байгаа гэдгийг заавал бичиг бол шаарддаг. За, энэ бол нэлээ бас хэцүү хэсэг. Ягаад гэвэл та дан ганцхан би ийм дутагдaltaй гэж бичээд зогсохгүйгээр энэ зөвтгөх буюу justification гэдэг зүйлийг хийх ёстой. Энэ дутагдал маань миний үр дүнд ингэж их нөлөө үзүүлэхгүй маа гэдгийг та зөвтгөн шүү дээ. Эсвэл энэ дутагдал маань миний энэ үр дүн одоо юу гэдэг нь дүгнэлтэнд шууд нөлөө үзүүлэхгүй гэдгийг л тэр хүмүүс уншигчид ойлгох ёстой. Энийг бичих ёстой байдаг. За, ийм зүйлүүдийг бол гол point болох нэ. За, би ингээд дахиад өөрийн нөгөө paper-ийнхаа discussion хэсгийг та бүхэнд харуулъя. За, миний discussion хэсэг бол 5 paragraph байна. За, эхний paragraph бол нөгөө эргүүлэн сануулгах paragraph. Дээд боловсрол номын сангийн ийм судлах шаардлагатай болохоор манай энэ зорилго бол тийм ээ ийм зүйлийг химжиж одоо судаллаа гэдгээ сануулсан. Хоёрдугаар зүйл нь, хоёрдугаар paragraph нь миний эхний одоо хамгийн чухал гэж үтсэн үр дүн. Нэг ёсондоо зураг нэг дээр байгаа энэ үр дүнгээс бид нар юу олж харах юм бэ? За, энэ шараар бичсэн энэ үр дүнгийн тайлал. Тэгвэл энэ үр дүн чинь яг цаана юу илэрхийлээд байгаа юм бэ? Бид юу хийх ёстой юм бэ энэ үр дүнг хараад гэсэн ойлголт. За, ногоон бол энэ үр дүнтэй ижил төстэй өмнөх судалгаа байна уу гэдгийг хийж байгаа. Одоо харьцуулж байгаа хэсэг. За, хоёр дахь параграф бол 2 дугаар үр дүн гэсэн. 3 дахь параграф бол 3 дугаар үр дүн гэх. Гэх мэтэр та бүхэн өөрийнхөө яг point өгөх тэр findings буюу тий result finding гэдэг зүйлийг энд дэлгэрүүлж бичнэ гэсэн. За, энэ параграф дээр та бүхэн анзаараарай. Ягаад ногоон байхгүй байгаа юм бол энд үг нь бол харьцуулах ёстой шүү дээ өмнөх судлаачтай. А гэтэл миний энэ үр дүн бол өмнөх судлаачтаас одоо эсрэг гарчсан үр дүн байгаа гэсэн. Тэгэхээр ягаад энэ эсрэг гарав гэдгийг би шараар тайлбарлаж байгаа гэсэн. Энэ багдгүй манай шүтээсийн одоо инженерийн номын сангийн болоод ийм байна уу? Эсвэл энэ ковидос болоод номын санд хүүхдүүд очиагүй болохоор ийм гарав уу гэдгийг тайлбарлаж бичих хэрэгтэй болно гэсэн. За, ингээд ерөнхийдөө ямар ч пейперийн дискашн одоо хэсгийн хамгийн сүүлийн параграф дээр limitation гэдэг хэсэг байдаг. За, энэ limitation хэсэг би энэ улаанаар өөрт байгаа одоо эхний дутагдлаа бичлээ. За, хоёр дахь нь бол одоо шараар бол justify хийж байна тийм ээ, нөгөө зөвтгөж байна тэрийгэ. За, дараагийн одоо дутагдлаа ахад улаанаар бичлээ. За, тэрийгэ зөвтгөх гэж оролдож байгаа. Ийм л одоо хэсгийг бол limitation гэдэг. За, мөн limitation хэсгийн дараа магадгүй 1-2 өгүүлбэрээр цаашид энэ limitation-ыг сайжруулах боломж, цаашдын одоо
судалгааны ичиг хандлага ийм байж болно гэсэн зөвлөгөө өгөх үйлбэрийг бас оруулж болдго юм байна. За энэ дээр би жишээ тайлбарлахад, за ингэсэн байна. За эхний limitation бол бид бүхэн бол одоо юу гэдэг юм, тийм ээ, оюутны сурлагын амжилт, оюутны амжилт гэдгийг зөвхөн голч дүнгээр одоо аваад үтчлээ, тийм үү? А нөгөө яг одоо сургалтын голч дүнгээр аваад үтсэн, энэ бол манай дутагдaltaй тал юм аа. За гэтэл сурлагын амжилт чинь цаашаа судалгааны амжилт, одоо бие хүний төлөвшил гих мэтэр өөр зүйлүүд байх ёстой болноо. Тэгэхээр энийг одоо би яаж одоо зөвтгөх вэ гэдэг асуулт гарна, тийм үү? А тэгвэл одоо жишээ нь би ямар нэгэн байдлаар энэхүү судалгааны ажилд одоо бакалаврын оюутнууд орсон. Бакалаврын оюутнууд бол судалгаа гэхээс илүү сургалтанд давамгаалдаг болохоор би бол сургалтын амжилтыг бол гол дүнгээр илэрхийлсэн нэг ч буруудахгүй байхаа гэсэн байдлаар ингэж одоо зөвтгөж байгаа байдлыг та бүхэн бол харж байна. За мөн одоо дараагийнх нь бол одоо юу гэдэг юм, тийм ээ, ахаад нэг миний судалгааны ажлын дутагдaltaй тал байна. За энийг бол би зөвтгөж чадахгүй байж болно судлаач хүний үед. Яаж чадсан энэ нэрэл миний дутагдaltaй тал. А тэгвэл эннээс одоо бичвэр хийхдээ тойрж болтох арга бол бид дараа дараагийн судалгаагаараа бол энэ үр дүнгуудыг ингэж судалгаар төлөвлөсөн байгаа гих мэтээр ингэж бас avoid хийх ийм арга бол байдаг. За ингээд бид хилцүүлэг дүгнэлт хийхийг бол биччихлээ. За миний яриа гайгүй сонсогдож байгаа гэж найдаж байгаа юм багшаа. Би сонсогдож байна. За баярлаа. За хилцүүлэх хэсгийн дараа дүгнэлт хэсэг мэдээж орж ирэх ёстой. За дүгнэлт гэдэг хэсэг бол ерөнхийдөө нэг юм уу хоёр үйлбэрээр та өөрийнхөө судалгааны шинэлэг байдлыг, гарсан хамгийн чухал үр дүнг, мөн тэр үр дүнгийн цаашдын ач холбогдлыг дүгнж бичдэг ийм л хэсэг юм байна. Тэгэхээр та бүхэн хилцүүлэг үр дүнгээ бичсэн тохиолдолд энийг дүгнэлтийг ол битэх бол тийм ч хэцүү асуудал бол биш байдаг юм аа.